Сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид англи хэлний цагаан толгой болон олон улсын авиа зүйн цагаан толгойг сурах болно. Ингээд хичээлээ эхэлцгээе. Монгол хэл 35 үсэгтэй, үсэг бүр нэг л авиаг тэмдэглэдэг. Өөрөөр хэлбэл монгол хэл яг бичдэг шигээ уншигддаг. Ийм хэлийг phonetic хэл гэж нэрлэдэг. Харин англи хэл phonetic хэл биш. Өөрөөр хэлбэл нэг үсгээр олон авиа тэмдэглэдэг учраас бичдэг шигээ дуудагддаггүй. Жишээлбэл car эсвэл Америк аялгаар car city C үсгээр нэг бол K, нэг бол S үсэг тэмдэглэж байна. Дахиад хэдэн жишээ харцгаая. Culture, child, choir, children, country. Энэ өгнүүдийн ард байгаа дөрвөлжин хаалтан доторх тэмдэглэгийг олон улсын авиа зүйн тэмдэглэгээ гэдэг. Ямар ч англи хэлний тойлогчийг аваад үзэхэд үг болгоны ард энэ тэмдэглэгээ байгаа. Англи хэл яг бичдэг шигээ дуудагддаггүй болохоор бид шинэ үг сурахдаа л анханаас нь яаж дууддаг, яаж бичдгийг нь хамт сурах хэрэгтэй. Яг л монгол бичих сурахдаа бид галгийг нь сурах хэрэгтэй байдаг шиг. Англи үгийг зөв дуудаж сурахын тулд бид эхлээд олон улсын авиа зүйн цагаан толгойг сурах хэрэгтэй. Ингээд эхэлцгээе. Англи хэлний цагаан толгой нь 26 үсэгтэй. Энэ 26 үсгээр нийт 44 авиа тэмдэглэдэг. Энэ 44 авиаг сурахаас өмнө эхлээд хэдэн онцгой тэмдэглэгийг хурдхан харцгаая. Олон улсын авиа зүйн тэмдэглэгийг дөрвөлжин хаалтанд бичдэг. Эсвэл хоёр налуу зураасны дунд бичдэг. Хоёр дахь нь дээд талын таслал, орхицоор үгийн үргэлт хаана байгааг тэмдэглэдэг. Энэ бол маш чухал. Үргэлтийг буруу дуудвал үг ойлгогдохгүй болох тохиолдол ч бий. Үргэлттэй хэсгийг илүү тод, арай удаан дуудана. Жишээ нь awkward. Эсвэл Америк аялгаар awkward. Энэ үгийн үргэлт үгийн эхэнд байна. Тийм болохоор ог нь жоохон удаан бас тодоор дуудана. Англи хэлний үгийн үргэлт монгол хэл шиг дандаа үгийн эхэнд байдаггүй. Хэрвээ энэ үгийг awkward гэж хоёрдугаар үе дээр буруу үргэлттэй дуудах юм бол чамайг юу гэж хэлснийг ойлгоход хэцүү болно. Тийм болохоор үргэлт маш чухал. Гурав дахь нь энэ бол зөвхөн Америк тойлогчигт байдаг. Энэ нь үгийн тусдаа дуудагдах хэсгийг тэмдэглэдэг. Жишээ нь little гэдгийн сүүлчийнх нь ил үсэг нь тусдаа дуудагдах учраас ил үсгийн өмнө цэг тавьсан байна. Дөрөв дахь нь үгийн шинэ үеийг таслаар тэмдэглэдэг. Энэ бас зөвхөн Америк тойлогчигт байдаг. Ингээд авиа зүйн цагаан толгойг сурахад бэлэн боллоо. Англи хэлний 26 үсэг нийт 44 авиаг тэмдэглэдэг. Үүний 20 их шиг, 24 нь гийгүүлэгч. Бүгдээрээ их шиг авиагаар эхэлнэ. 20 их шигийн 7 нь богино их шиг, 5 нь урт их шиг, 8 нь хос их шиг. Богино их шгүүд love, арайч love гэхгүй love, cup, back, cat, red, bed, about, machine. Энэ гэсэн их шигийг англичууд хамгийн их хэрэглэдэг. Бүр тусгай нэртэй schwa гэж нэрлэдэг. Lip, minute. Манай Монголын богино үсэг шиг. Hot, wash. Монголын үсэг шиг. Good, put. Жохон үүтэй төсдөв. Урт их шгүүд. Урт их шгийг 2 цэгээр тэмдэглэдэг. 2 цэг байх юм бол уртаар дуудана гэсэн үг. Car. Эсвэл Америкчууд car гэж хэлнэ. Start. Girl,
girl, learn, learn. Манай Монголын урт ашиг law, thought, see, green, to, food. Хос их шиг I, 5, ow, now, mouth. Манай Монголын хоёр нийлсэн юм шиг a, face, they, the, pair, ear, here, pure, cure, boy, choice, go, no. Гийгүүлэгч 24 гийгүүлэгч аваа байдаг. Үүний 8 дуутай, 8 дуугүй, 8 бусад гэж 3 ангилагддаг. Дуутай дуугүй гийгүүлэгч нь хосоороо байдаг. Энэ гийгүүлэгчүүдийг дуутахад хэл яг ижлэхэн байрлалд байдаг. Ялгаа нь юу вэ гэвэл дуутай гийгүүлэгч нь хоолойн угаас гардаг. Дуугүй гийгүүлэгч нь хоолойн угаас биш, зүгээр л амны хүндээс гардаг. Ялгааг нь мэдрэхийн тулд хоолойн дээрээ хуруугаа тавиад намайг дагаад хэлээд үз. Б гэж хэлэхэд хоолойн хөвч чичирж байгаа хуруугаа хэрвээ хоолойн дээрээ тавьсан бол харин П гэж хэлэхэд хоолойн хөвч чичрэхгүй, зүгээр л амнаас агаар гарна. Б П bad, back, pack, apple, medal, odd, metal, tree, glue, ghost, clue, coast, lunge, joke, lunch, choke, zoo, his, soon, hiss, pleasure, genre, she, fish, mother, they, think, both, believe, very, belief, if. Үлдсэн 8 гişгийг харцгаая. Man, game, in, fine, now. Энэ манай Монголын хэлний үзүүрийн энтэй ижилхэн. Sing, song. Энэ манай хэлний үгийн ардаа ихшиггүй энтэй ижилхэн. Had, honey, love, will, red, tree,
wine, own, yellow, yes. Одоо англи хэлний цагаан толгойн үсгийг дараалалаар нь гялс харцгаая. A, B, C, D, E, F, G, H, I, J, K, L, M, N, O, P, Q, R, S, T, U, V, W, X, Y, Z. Цагаан толгойн үсгүүдийг голдуу ямар нэгэн үгийг яаж бичгээ мэдэхгүй бол үсгэлж хэлэхэд ашигладаг. Жишээ нь таны нэрийг Facebook дээр яаж бичдэг вэ гэж асуухад та энэ асуултанд төвөггүй хариулж чаддаг байх хэрэгтэй. Жишээлбэл уянгаа гэхийг англиар ингэж бичээд UYANGA гэж үсгэлнэ. Өөрийнхөө нэрийг үсгэлэхдээ төвдрөлгүй зөв хурдан хэлж сураарай. Үсгийн нийлэмжүүд. Англи хэлний зарим үсгийн нийлэмжүүд тогтсон дуудлагатай байдаг. Ийм нийлэмж үсгүүдээс хэд хэдийг харцгаая. CH, CH-ийг заримдаа ч, заримдаа K-гаар дууддаг. Жишээлбэл technology, chemistry. Эсвэл chair, chicken гэж ч үсгээр дуудана. TCH 3 нийлээд ч үсэг болно. Match, watch. SH 2 нийлээд иш үсэг болно. Fish, shop. School, scholarship. Schedule, эсвэл schedule. Phone, phoenix. Graph. CK 2 нийлэхээр K болно. Check, ticket. DG 2 нийлээд J үсэг болно. Bridge, pledge. Psychiatrist, psychology. WH 2 нийлэхээр заримдаа V-гээр, заримдаа H-гээр дуудагдана. When, white, whoop. Эсвэл whole, who. GH 2 нийлэхээр заримдаа G-гээр, заримдаа дуудагдахгүй, заримдаа F үсэг болж хувирдаг. Ghost, spaghetti, daughter, thought. Эсвэл laugh, cough. K энэ хоёр нийлэхээр K үсгийн дуудахгүй. No, knee, knife. WR 2 нийлсэн байвал W-гийн дуудахгүй. Right, wrong. J үсэг өөрөө үгэнд орсон байх юм бол J-гээр дуудана. Japan, just, object. Дараагийн үсгийн нийлэмжүүд дандаа шин гэж дуудагдана. Vacation, education, suspicion, corrosion, impression, expression, magician, musician, patient, quotient, impatient. Энэ хоёр үсгийн нийлэмжийг shall гэж дуудана. Spatial, initial, potential, special, commercial. TURE 4 нийлэхээр chur болно. Picture, creature, sculpture. IGH 3 нийлээд I болно. High, light, right. UN 2 нийлэхээр on болно. Under, thunder, run. IOUS нийлэхээр delicious, wishes, anxious. Ингээд хэрвээ өөрийгөө авиа зүйн цагаан толгойг сурчглаа гэж үзвэл аль нэг цахим тойл бичиг рүү ороод өөрийгөө шалгаж үзээрэй. Энэ бичлэгний доор би хэд хэдэн цахим тойл бичигний холбоосыг үлдээсэн байгаа. Тийшээ ороод мэдэхгүй үгээ хайгаад сонсох гэсэн товчлуурыг дарахаасаа өмнө
авиа зүйн тэмдэглэгийг өөрөө уншиж үзээд зөв уншиж уу, буруу уншиж уу гэдгээ сонсох гэсэн товчлуур дээр дараад шалгаж үзэж болно. Өнөөдрийн хичээл ингээд дуслаа. Үзсэнд маш их баярлалаа. Дараагийн бичлэгээс хоцрохгүй тулд миний YouTube суваг руу ороод subscribe гэсэн товчлуур дээр дарж бүртгүүлээрэй. Дараагийн хичээл хүртэл баяртай.